За сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдөр бид нэр овооч гэйн тойлом тоглож байна. За тэгээд энэ тойлом бүхэн шидэг тоглоод дурддаг болохоор тэгээд би танаар тоглож үзүүлээ. За тоглож байна. Йой, тэнд юу юм бэ? Стрит. Оо, энэ даша. Йой. Энэ самсгүй дарчсан тавчур юу даа. Аа, энэ зотой явар явар болно юм даа. Оо, йой. Ари юу юм аа? Мана баги хайчо ингээд тэн нэг нь дээр бусан байхгүй. Оо, тийм хүмүүс болохгүй яг. Бид очно. Аа, хичээгээрэй. Хичээ шүү. Тэр хичээ. Хичээгээ тэр хүний цэрэг ай. Хүний цэрэг юм чинь. Эрх хүний үгүй эрх хүний эрх хүн батар. Аа, энэ алнаа. Цаа хачаа цатна. Улаан өнгөнд дуртайсан чинь улаан өнгөнд муу тавтай. Эм гажиг. Ямар ч тийм утгагүй байлаа гэдэг шиг юм шиг. За тэгээ. Ой, аа яа өөр юм аа гэж. Аа гоё алдах. Э цаг дуусах юм яаж цаг дээр оо цаг хатчих юм. Аа цаг э хоёрыг гура ийе дуус цаг дуус. Цаг дууслоо. Оо энэ цаг дуусахгүй шүү. Оо энэ яваа гажиг. Гажигдаа цаг дуусахгүй шүү. За. А, манай хоцсон гоё гоё. It's the nice. Nice зэна. Хожоолын, хожоолын nice зэна, nice. Оор watch тал энэ өөр юм байхгүй ш. Монголын нуруу эч гэж бичдэг юм яа. Монголын нуруу гэж болов. Энэ шарат Excellent. Эй, гоё. Би орцсон биш сайхан. Би ч өдөр ингэ тэнц. Оо, 25 хүн алц гоё. 9 удаа өгсөн. Арай их юм уу? Аа. Оо, 5 хүн алсан. Хм? Эргүү. Айлхгүй аа, 25 юм байна. 25 ууж 9 өгсөн. Зас гайгүй. Юм уу тийм үү? Ням уу та юм уу? Жан цангаж өгч шээстэ. Ох. Оо, энэ nice. Ста. Нийстэ арич гэнэ бүх мөнгөөр хадчихсан ш. Гэтэ тоглоом юм л да. Жинхэнэ мөнгө исэн бол энэ гайхна. Тэгээ жинхэнэ мөнгө л худалдаж авна л доо. Minecraft дараа нь Xbox тавд юм яа. Ер нь бол Minecraft-ыг л жилийн дараа авч багддаг юм байна уу? Ягаад гэвэл дэ ягаад гэвч яах вэ? Жилийн дараа л явж гэсэн. Аа, энэ царай хятад юм бацаан шиг. Яг яа царай би яуулныг робот болцгоо гэж харсан чи хурж би ийц юу вэ энэ одоо? Хятадын бацаа биш чинь. Энд япон хэвчлээ үү? Оо энэ агаар дээр суугаад байгаа юм. Оо бурхан минь ээ. Оо заа заа шүтээ шүтээ. Оо заа заа мундаг мундаг. Оо яа яа. Нинджа ди берс бүртэл бурхан шиг суугаад байгаа. Яаж нэр тигр дээр суу сэлрээд байгаа юм уу? Ямар аюул юм бэ? Йоо. Эй гуйл гуйл. Оо би гараа гарч нь. Оо. Йоо би дүүтэй шил зүүцсэн шүү. Оо ёо. Эн царайлаг аргатгаад нэг маск таасан зүгээр. Яа яа яа. Компьютер бид үү. Яварсан хүн нин бил үү? Яварсан нууртлын юм тий. Яварсан нууртлын юм. За за бүгдэр жоохон чимээг тоглолт юм уу? За энэ юус тэмжиний дуусгаад энэ бичлэгээ дуусгах юм уу? Танаас нэг арга гэж хэлгээд энэ уртын сомаад хүнийг буудчих шүү айд унтдах. Тэгээд Танаас дөрөсө би энэ бичлэг нь 6 минут нэ. Энэ 6 минут биш юм байна. Одоо ч би бичлэг
Tabii Türkmenot yine derece. Gel Türkmenot işte. Ne menot? Okey, isim menotu mu? Garp menotu, yoksa harp menotu da. Yoksa harp menotu da sen derim işte. Gel hotla isim menotu da sildirin de hanı zuvel. Şu da harp menotu da işte. Like, my, subscribe, more, share, işte. Gel olur, yoksa harp menotu da. Ay, harp menotu da. Da Энэ маус шиг өдрлөг тэ. Өдрлөгийн ямар аим дууртан бэ? Алаач наш. Хой наш. Хой чи зүтгэ. Зүгээр ахын бурхан. Бурхан чи араас нь хөөгөл авч ирсгүй яа. Бурхан чи уул сайн зантай ах хэрэгтэй шүү уулна. Да яах яах бурхан хүн авч ирэх юм тийм. Бурхан хүн авч ирэх гэж байх нь нэг юм хэлсэн. Тэгэд чи ээ гоё гоё ээ чи. Ээ гоё. Ээ ёо гоё бацаана. Ээ үхсэн там. Окей үх. Хочи хана. Эндээс юу бодох вэ? Тэн бэ нү? Ан тэр дээр. Хараа мота тэн бэ. Аа чаа. Үхлээ. Үхнэ. Оо чи ямар хараа мота юм чи? Хараа мота юм биш. Энэ цохоод ахад ингээд цаашаа хараад байгаа байхгүй. Тэн дээр наа алуу гол зэм үгээс хэлээд. Хак хамсайн. Цан хак гэж заадаг шүү. Наач хак мэдгүй чи. Юунад өчигдрөөс YouTube нээсэн бол баахан бичлэг төвлөө. Бичлэгний хэмжээ дүүрэх болж гэнэ үү яаж вэ? Үчний хэмжээний дууслаа тэгээд янда. Үтэндэ. Да зүгээр ингээд өчтөө. Ингээд ээж. Юу чи? Тэнгтэй л үуч. Тэнэг чи. Өөрийгөө тэнэг гэдэг хүн байх юм болов уу? Өөрийгөө мартдаг хүн байдаг дуулна. Аа. Үгүй тэр нинджаа юу? Оо тэр бурхан биш компьютер байли. Бурхан биш ээ чи. Зүгээр би цэглэхааны бацаа. Бурхан бол жинхэнэ бурхан бол алдгий. Гур жоохон зүгээр зайд байхгүй. Оо тэр бацаа яа. Өөрөө бомб чинь гэж бодсон юм. Бомб мово яаж авч ирсэн бэ? Бомб то дэлбэрээ дөрөгч. Яаж ингэ